урт хугацаатай, бага хүүтэй ийм зээлийг авч ашиглана гэдэг бол зөв. Гэхдээ энэ зээл Монгол улсын эдийн засагт үр ашигтай ашиглан өгсөн. Эргээд одоо энэ ард түмэнд үр өгөөж өгсөн. Монголд наалдсан ийм ажил байх хэв. Энэ утгаар нь бид нэр энэ зээлийн асуудлыг гуравдугаараа энэ байнгын оргоор орж ирж байна. Задраган дээр ч ярьж ирсэн, доторх юм дээр нь ч ярьж ирсэн. Эргэж хилцээр хий, зарим нэгэн хэрэгцээгүй зүйлийг болиул гэдэг асуудал хүртэл ярьж ирсэн. Та нар өмнөх хурлын протоколуудыг хараарай. Энэ аюулгүй байдлын гадаад судлагын байнгын ороо гэдэг энэ байгууллага зүгээр нэг тоглоом юм гэдэг юм уу, эсвэл нэг ам хаагаад гараа явчихдаг ийм газар бас биш шүү. Энэ өмнө хийсэн хоёр хилцүүлгийн явцад энэ аял жуулчлал чинь гурван юм дээр байсан. Улаанбаатар хотод байсан, Хөвсгөлд байсан, Хинтэд байсан. Гэсэн чинь одоо энийг бүгдийг нь аваачаад нэг аймаг дээр тавьчихад ород ирсэн ба штт. Энд одоо задрагаануудын сайн хийд, сайн тохиролцоо хий гэсэн хийсэн байна. Энэ эдийн засгийн хүндрэлийн үед нэг 24 цэцэрлэг сургууль өргөтгөх асуудал, 10-ыг шинээр барих асуудал орж ирж байгаа сайн байна. Энэ төсвийн санхүүгийн удирдлагын асуудлаараа энэ тодорхой хэмжээгээр улсын нэгдсэн систем бий болох гэж сайн байна. За бас энэ орж ирж байгаа Улаанбаатар хотын төлбөрийн чадварт нийцсэн энэ орон сууцны асуудлаар хийгдэх гэж байгаа сэл баян уушуу төвөө өргөдөх гэж байгаа, барих гэж байгаа асуудлуудаа хувийн хвшлэр бариулах гэж байгаа, хөнгөлтэй зээлэр явуулах гэж байгаа, 15% төлбөрт нийцсэн орон сууц 30% арилжааны чиглэлээр хийж ин төслийнхаа үр ашгийг нөхөх гэж байгаа сайн байна. Босоо тэнхлэгээ автоцмаар холбох гэж байгаа энэ асуудал сайн. Ягаад гэвэл эдийн засгийн гол гарц бол манай босоо тэнхлэг. Энийн зам харгуйг сайжруулж ийж бид нэр автотэврийн урсгал, транзит тэврийнхээ урсгалыг нэмэгдүүлнэ. Энэ ойлгомжтой. А гэтэл өмнө яригдчихсэн асуудлуудын тохиролцоод ороод ирээрэй гэхээр энэ 9 асуудлын чинь нэг асуудал нь бол бодлонт ороод ирлээ шүү дээ. Гурван аймаг дээр тэз үхийн бусдын хөвсгөл дөгнөө гэдэг чинь байж болохгүй асуудал байхгүй. Тийм учраас гişүүд бухимдаад байгаа. Хэрвээ энийг болдог бол яг энэ асуудлыг салгаж аваад эргэж өмнө хурлдж ирсэн хурлынхаа протоколуудыг хараад засгийн газрынхаа тогтоолуудыг хараад тэгээд эргээд энийг оруулж ирэх. Бусад асуудлуудыг дэмжих. Эсвэл бүхлээр нь хойшлуулаад 7 хоногийн дараа дахиж энэ асуудлыг оруулж ирэх юм л юм бол чинь. Ганцхан танаа яамны энэ асуудлаас болоод энэ 9 төсөл хөтөлбөр хойшлж шүү дээ. Бусдын бол бид нар бүгдийг нь ойлгочлоо. Хэрэгтэй юмнууд байгаа юм байна. Өмнө нь төсөл хөтөлбөр яаж явдаг байсан бэ гэхээр зэрэг нэг 60% нь гадны тэр экспортыг дэмжих зээл буюу тухайн орны тоног төхөөрөмжийг оруулж ирдэг шахдаг нэг юм асуудал. 20% нь зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг асуудал. 10% нь сургалт томилтын зардал гэдэг асуудал явчихдаг. Ингээд төслийн үр ашиг 15-20% дотор үлддэг байсан. А одоо энийг харин бид нар нэлээд олон талаас нь шахажгаад Монгол улсад хэрэгтэй ийм юм хийж үлдээе гэдэг ингээд ярихаар зэрэг энийгээ дахиад нэг газар руу хийх асуудал яригдж байгаа бол бас бишээ. Тийм учраас энэ аялал жуулчлалын бодлого ер барьдаг юм. Яг энэ асуудлаа бол зөв оруулж ирмээр байна. Тэгэхгүй бол энэ асуудал чи явахгүй. Тийм учраас энийгээ бол дахиж эргэж хараасаа гэж өсөж байна.